За би тэд Алмата хотоос бараг хойд зүгт 250 орчим километр Текели гээд нэг жижигхэн хотод явж байна. Тэгээд энэ хотод нэг юм Бурхан чулуу гэдэг нэртэй газар. Тэгээд ийм буддийн шашны суврага дээр нь ийм соён бүсэгтэй. Ийм Монгол бичигтэй. Монгол Соён бүсэгтэй. Бичигтэй ийм газар байдаг юм байна. Тэгээд энд Монгол нэртэй их олон газар байна. Одоо бид нар бол яг Хороо гэдэг газар нь явж байна. Тэр цаана харагдаж байгаа уулыг Шар нохойт гэдэг юм байна. Тэгээд энд ингээ буддийн шашины одоо энэ дурсгал байгаа болохоор энд монголчууд бас амьдарч ирсэн газар юм шиг байна. Сонирхолтой л газар байна. За энэ ингээд нэг юм арслан энэ суваргыг өргөж байгаа хэлбэртэй. Он как поднимет. Это соён. Өргөж байгаа хэлбэртэй ийм газар байдаг юм байна. Тэгээд хад байдаг юм байна. За энэ газрыг нутгийнхан бурхан чулуу гэдэг юм байна. Оо энэ чинь зүүд хийсэн юм байна. Бас бидний мэдэхгүй үед хүмүүс энд ирээд Уммааны Бадмихам гээ явж исэн байх нь шүү.